Хацааны өрхөн гүндэд үзэгчтэй намар цагийн налгар өдрийн мэндийг эрхэм үзэгчтэй хүргэе. Шинэ бүтээл нэвтрүүлгийн өнөөдрийн цоошинхын дугаар үзэгч та бүхэндээ хүрч байна. Өнөөдрийн шинэ бүтээл нэвтрүүлэг бол цаа Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хөгжмийн зохиолч Хилийн цэргийн дуучгийн чуулгын удирдаач Даваа Сүрэнгийн аялгуу, яруу найрагч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Отгон Баярын Шүлэг, Хилийн цэргийн дуучгийн чуулгын гоцлол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Батсүхийн дуулсан зүрхэн тамгалсан хайр гайхалтай сайхан хайрын дуу байна. За энэ хүү уран бүтээл хэрхэн мэдлсэн түүхийг хамтдаа сонирхцгаая. За сайн байцгаана уу? SCH-ийг үзэн суугаа эрхэм хүнд үзэх таны энэ өдрийн амар амгалан айлтгая. За ойрлаа. Та бүхэн ч гэсэн сайхан өдрийн мэндийг өргөн төшүүлье. Мөн дотналлыг үзэн суугаа. Монголынхоо дуун дуртай ард түмэнтэй мэдшилж байгаа даа баяртай байна. Бас SH телевизийг үзэн суугаа хүндэт үзэгчд та бүхэндээ бас дахин нэгэн шинэ уран бүтээлээр учирж байгаа та маш их баяртай байна. Би одоо танай телевизээр олон сайхан уран бүтээлээр уулзж байна. Энэ удаагийнхад бол одоо миний бас нэг хийсэн дуунуудын дотроос одоо хайрын сайхан сэдвтэй юм уран бүтээл ингэж танад юунд орж байгаа бас их баяртай байна. За энэ дуу бол зүрхэнд тамгалсан хайр гэдэг нэртэй тий. Зүрхэндээр тамгална гэдэг бас одоо шууд утгаараа ойлгол бас хэцүү тийм ээ. Тэрийг ингээд бас хайр зүрхэнд хамгалагдана гэдэг бол бас их гоё утга юм. Тэгэхээр би энэ анх дууны шүлгийг бол манад ажиллаж исэн манай одоо олон нийтийн харьцаа албанд ажиллаж байсан редактор найруулагч манай Отгон Баяр ах маань манай бит хоёр бол нэг нутгийн хоёр юм байгаа. Захуу аймгийн их уул сумын харьяад. Тэгээд өөрийнх нь төрсөн ах Бат хоёр ах бас сайхан дуулдаг нэг ах вэ. Айгуу гоё баритан холоотой адар сүргэн гэсэн шиг дуулдаг. Тэгээд энэ ахта би нэг зориулж чамаар ингээд нэг юм ая хийлгмээр байна. Дуул үзмээр байна аа. Ингээд чи энэ нэг шүлгийг ингээд аваад нэг үзэрээ гэ. Надад нэг шүлэг санаанд өгөөд явсан л да. Тэгээд тодорхой хугацааны дараа л гэжсэн санагдчихээн би тухайн үедээ зам шүлөө болоог байж хаад нөгөө аялгаугаа хийгээг байсан чинь гээгүнд менежер нөгөө ахыгаа дагуулад ороод ирсэн. Тэгээл энэ юу вэ? Палхал явцсан нөгөө бантаад. Тэгээд шүлгээ хараад яста тухайн үед л би нэрээ баргал зохиосон. Би бас одоо ингээд бодоод байхад нилээ ингээд хугацаанд ингээд бодоод тэрийгэ тоглоод ингээд засаад бариад ингээд янз бүр гардаг л да дуунуу. Тэгэхэд энэ дууны аялгыг бол би тухайн үеийн тэр нэг сэтгэлийн эмоц одоо тэр үгэнд л бас тийм юу байсан бахал гэж одоо бодож ингээд явдیں۔ Бас тийм өвөр эмоц аялгуутай юм дуу болцсон юм. Яг Бат хоёр хат зориулсан гэхэч бас хэцүү болсон л байхгүй. Тухайн үед л би нэг аргалж өнгөрөх гэсэн л юм дээр санаа байсан байхгүй. Тэгээд сүүлд нэг өдөр ингээд 2 3 сургууль хийгээл ингээд яснаг. Гэхдээ ер нь гоё болмор санагдаад. Тэгээ Бат хоёр ах маань сонсоод за энэ бол надад бас яг юу ясан одоо таарах тохирох тийм дуу бас биш байна аа. Би бас арай өөрийг бодож байна гэсэн. Энэ ч одоо бас тийм жоохон pop тал руугаа юм шиг дуу багхгүй. А манай хүн болохоор одоо нэг ятг матгтай жинк нэг ингээд дуулах тийм дуу надаас үсчихсэн юм. Би ч бас ахын дуу тэр болгон бас нэг олон сонсоог болохоор яг ямархуу сэдвийн ямархуу одоо төрлийн дуу байх юм бэ гэдэг бас ойлгоогүйч байсан. Тэгээд энэ дууны тухайд бол яг бүтсэн түүхнийг ингэж үтсэн юм утгатай учиртай юм ба. Миний шүлгийг бичсэн зүрхэнд тамгалсан хайр гэдэг дуу маань энэ дагийн нэвтрүүлгээр орж байгааг бас төлөвийн баяртай байна. Энэ дуу маань бас их түүхтэй бүтсэн дуу байдаг. Миний хувьд одоо энэ дуу одоо хийж явах үед бол хэл хамгаалагч газар ажилтдаг байсан. Олон нийтийн харилцаа албанд ажилтдаг байна. Тэр үед одоо энэ хөгжмийн зохиолч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Даваа Сүрэн нутгийн уран бүтээлчтэйгээ танилцж тэгээд энэ дууг одоо хийх болсон анхны одоо тийм одоо очрол тохиол бүрдсэн юм аа. Тэр үед яг одоо яг анханаас нь ярих юм бол нэг сайхан тийм нэг гэгэлгэн гэгэлсэн тийм харийн сайхан дуутай болъё гэж ер нь би өөрөөч боддог байсан. Сүүлд нь одоо манай Батхир ах гэж одоо миний төрсэн ах Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан
дуучин Батбаяр гэж хүн байдаг. Тэр ах маань одоо бас нэг бананы нутаг өссөн дуунууд байж байгаа бас нэг дунд нь бас нэг сайхан очиуийн хайрын тийм их хүү сэтгэвтэй дуутай байвал ямар вэ гэд. Ерөнхийдөө би Батбаяр хахад бас зориулж энэ шүлгийг анханасаа бичсэн байдаг. Тэгээ сүүлд нь бас хөгжмийн зохиолч маань Аядангийн тааруулаад татал бас хоолойны одоо тем гэж ярьдаг бах та тэгээд тэрний хувьд одоо манай Батбаяр хахад тохиромжгүй санагдаад. Тэгээд манай Батцөгт уулсан байгаа. Монгол Улсын соёлын дүрмийн ажилтан хилийн төргийн чуулганы дуучин Батцөг гэж миний одоо дүү байгаа. Энэ маань энэ дууг сайхан амьлуулж олон түмэнд хүргэж ингэж клипын хийж ингэж хийсэн байдаг. Миний уран бүтээл юм бас нэлээн одоо анхны бөгөөд дээрэс нь хүндтэй хөвнө мэрэгцэлдэг юм сайхан дуу л та. Яг анхны амгийн анхных гэвэлээрээ биш хоёр дахь бүтээл нь юм бэ. Тэгээ энэ ус бүтээл номыг ус хэлж тгээд олон хүнд ус танилсан дунд нэг. Тэг зүрхэнд болсон хайр гэдүүд оо түүхлэх хөвчлөлтэй л дөө тэгээд Отгонбэр гэж Монгол Улсын соёлын дүрмийн ажилтан яруу наргачаас шүлгээ эхэлж аваад нэг жоохон өөрчлөлтмөр юм санагдаад нэг өөрө шүн өөрөө суужгаад өөрчлөлтдөг байхгүй. Тэгээд дахилтын хэсэг мэсгийн бол би жоохон засвар хийсэн. Өрөөс нь усгтэй звшөөрөл авсан жоохон дурмчхан байсан. Тэгээд зүрхэн дамгалсан хайр гэдэг нэрийг бол би өгсөн. Тэгээд одоо энэ дуулаас их сэтгэл гаргаж тэр яруу наргач бичсэн баг. Би тэрийг бол нөгөө хүний санааг бол бүрийг хэвдэхгүй гэлэжсэн л дээ. Тэгээд арайны гой зөөлнчлөөд эн чинь сард түмний дуу болчмаар юм шиг тий. Тэгээд тийм дуу болох юмсан гэж хичээсэн. Тэгээд дуулахтаа хүртэл уг нь нёгийг бодож дуулсан л да. Тэгээд өрчөөсөн даваасрын гэж мундаг сайхан найз юм аа. Аялгуугаар утсан гэж бодохоор энэ дундаа би хайртай байдаг. Тэгээд ингээд Отгонбаяр ах юм тэр ах Батбаяр ах за энэ бол надад арай л биш байна. Сэдвийн үед одоо нөгөө утга агуулгын хувьд биш байна гэх тий. Тэгээ байжсэн чинь манай дуучин хөтлөгч бас манай Захуун аймгийн их уулын харьяат одоо Отгонбаяр Батбаяр гэдэг тэ нэг нутгийн багхгүй. Тэр тухайн үед тэр дууг ингээд сонсч ясна. За ерөөсөө би наадах чинь авч дуулъя. Дуулаад үзье. Болох уу гэд ингээд 10 наргачаас өвшөөрөл надаас өвшөөрөл аваад. Гүй болдгүй яа одоо ингээд нэг юм сайхан урамтайл гарцсан юм чинь. Энийг сайх уран бүтээл хамтраад ингээд юм хийцгээе гэд. Тэгээ Батсөхөн мэн өөрөө явж Сүхтамбын студид дээр байхаа. Соёлын дүүргэнд байдаг Сүхтамбын колор музик дээр очиж аранжировкоо хийлгээд. Тэгээд хологоо бичүүлээд нэг хэсэгтээ бол энэ бол үнэхээр сайх уран бүтээл болсон. Дараах нь Батсөх хөдөлгөө клипчүүлээд, дүрсчүүлээд олон сайх уран бүтээлчдийг хамруулад маш сайхан клип болсон. Ийм бүтээл болсон байна лээ. Тэгээд үнэхээр их баяртай зохиогчдод бас олон сайх уран бүтээлүүдийн мэн бас нэг нь ингэж ингээд яваад бас их баярлж байна. Тэгээд энэ дуу бол зүгээр таалсан хүнд л их л өөр бол олон хайрын гой дуунууд байдаг шүү дээ. Тэгээд эдрээс бас нэг ялгарах үндэс байгаа болов уу гэж боддоо. Шүлэгнийхээ үед, аялгааны үед, за дуусан дуушны үед л тэрийг л ард түмэн шүү дээ. Тэгээд би бол мэдээж өөрөө бол дээж тэр гоё гэгийн хайрыг бодчихл дуулсан. Тэгэхээр зүгээр сүд таалагдсан байхаа л гэж боддیں۔ Тэгээ тэр клипний хувьд бол бас их түүхтэй шүү дээ. Манай нэг эмоцийн Арика тоглож гисэн. Тэгээ Арика тэр шиг ингээл жүжиглэх гээл би ч өөрөө бас нэг драмын урлаг төсөөг болохоор жүжиглэх тал дээр жоох маруу хүн хөрөөсөн. Тэгээд мэрэгжлийн жүжигчин бол ерөөхдөө аваад явчихдаг юм лий. Тэгээ тэр клипнээс хавлаад зүгээр дараа дараагийн клипийг тоглож байгаа нэг байр суурь нэрээ нэг өөр болсон гэх юм уу тий. Тэгэхэр бол надад бас их их юм өгсөн. Дээрэс нь одоо энэ миний ажиллаж байгаа продакшны маань залуучууд та намайг нэг гэр одоо тий нэг голомтын улсад болох тэр эхлийг маань тавьсан клип учраас надад их гоё сайхан гэгээлэг түүхэт ялгуун бүрхийг чинь зүрлшгүй ямархан төрсөн снар болд би хайрын хорвоо сайхан
Танай телевизийн одоо энэ шинэ бүтээл болонд одоо 4-5 удаа би уран бүтээлээр орж исэн байна. Энэ бүх уран бүтээлүүдээс за дээрэс нь манай хэлийн зэргийн дуучин чуулгын залуу уран бүтээлчтэй хамтарч хийсэн дуунууд мөн одоо чөлөөт уран бүтээлч найзуудтайгаа би бүхөө Дунглаг инкубаттэй энэ найзуудтайгаа ингэж хамтарч хийсэн уран бүтээлүүдээ одоо дээжилж аваад 14 ширхэг дуунаас бүтсэн юм санаашрал нэртэй CD-гээ ингээд гаргаад бэлэн болоод байж байна. Тэгээд энэ 10 сарын 24-нд манай байгууллага дээр манай хэлийн зэргийн дуучин чуулгын байранд тоглогдох санаашрал нэртэй тоглолтод одоо ингээд бэлтгэхэд CD-нийхээ баярыг гэх юм хийх гээд ингээд бэлтгэл ажилдаа ороод ингээд явж байна да. Маш сайхан уран бүтээл болсон. Манай үзмж төгс сурлын компани байдаг ч гэдэг хэвлэлийн компани тэр компани одоо ерөнхийдөө юугаар хэвлэл дизайнер нь орж байгаа. За аранжировк, миксинг, мастеринг бүх юмнуудыг бол одоо тус тус өөр өөрийн студиуд амьдарч байд юм уу? Намун те манай хилчин студиуд, аянг гэдэг юм студиуд хийсэн. Маш сайхан мастерингтэй, миксингтэй, маш сайхан уран бүтээлийн юм цомог болж байгаа. Би бас аялгыг нь хийсэн хүний хувьд их баяртай байж байгаа. Хардсан шивэнсэн гэгэн гонди хайрнд согцсон цагаан аялгау. Ер нь бол хайр сэтгэл гэдэг зүйлийг бол урлагийн бүхэл төрлүүдээр магтан дуулсан байдаг л да. Тэр дандаас шүлэг яруу найрагт илүүч байж магадгүй. Хайр сэтгэл гэдэг бол хүнийг хөглөж байдаг. Гэвч чухам яг үнэн хайр сэтгэл гэдэг юу юм бэ гэж хүн төрөлхтөн бүр өөртөө жаахан бас тийм мунхарч ч юм уу итгэж ч юм уу гинэн итгэмтгий зангаасаа болж хууртаж ч юм уу янз бүрийн байдлаар ойлгодог байхаа гэж би боддөг юм аа. Тийм учраас энэ мөнхийн сэдвийг барьж авахдаа бас нэг тийм бас нэг арай нэг өөр өнцгөөс харуулсан шүлэг байх ёстой гэж би бодсон. Тэрний үе юм бэ гэхлээр хайр гэдэг бол тэр амьдраа суусан ч бай, суугаагүй ч бай тэр хүнийг мөнхөд хайрлах үзлийг л хэлж байгаа юм. Тийм учраас хайр сэтгэл бол одоо миний хувьд миний үзэж байгаагаас бол одоо хамгийн түрүүнд тэр хайр сэтгэлээ өгсөн хүнийг хүндлэхээс эхэлнэ. Хүндлэл байж л хайр бий болно. Тэгжээч чаашаа одоо мөнхийн тийм агуу тийм сэтгэлгээ бүтээнэ гэж би боддог. Тэр бодлороо л битсэн одоо энэ шүлэг юм байна. Хүндлэл байж л хайр бий болдог болохоос биш. Ямар ч хүндлэлгүй хайр гэдэг бол ерөнхийдөө одоо хайр биш гэж хэлгэж хайшийн одоо дурлал талрваал арах юм уу да. Яг үгээр илэрхийлэх юм бол би тэгж боддог. Хүндлэл үгүй хайр гэдэг бол айсын салхинд хийсэн одоо хамхуул угаа атлаа гэж би хэлэх дуртай. Миний бүх уран бүтээл ер нь ихэвчлэн ихэнх уран бүтээл одоо энэ талын хувтхууныг одоо үзүүлэх гэж хичээсэн байдаг юм аа. Тэгээд тэрний дундаас дуу болсон энэ зүрхэнд тамгасан хайр гэдэг юм. Хүмүүс одоо бие биенээ уулзаж уулзаад татагдаад бие биенийхээ сайхан зан чанар гоё төрх бүх зүйлийг ингэж харж ихэж дурлаад ингэж явдаг. Тэр хугацаандаа бол одоо юу гэдгийг хайраа хайраа л гэдэг. Хайраа хайраа гэж хэлэхээсээ илүү энэ хайр чинь тэрс нэг үргэлжийн нэг жижиг өгш шиг дуудаг даах. Тийм үг мөнөөдэй. Энэ чинь нандин зүйл юм. Энэ нандин зүйлийг нандин чигээр нь байлгах ёстой. Мөнхийн дотор сэтгэлдээ бодож түүнийг одоо юу гэдгийг улам ингэж ясалгаж бодож гэх юм уу? Тэгж сэтгэл зүрхэндээ бодож явах ёстой. Үнэхээр хайртай хүмүүс бол хайраа хайраа гэж хэлэхээсээ илүү харцаараа ойлголцдог. Ярих шаардлага байхгүй. Тэр хүний нүд бүгдийг өгүүлдэг. Тийм учраас хайр сэтгэл гэдэг тийм л агуу нандин зүйл юм шүү дээ гэдэг л энэ дууныхаа үгэнд шигтгэж өхийг хичээсэн дээ. Сүүдэлч хоногийн шүнүүд байсан би зүрхэнд тамгалсан хайр миньдээ. Би бол одоо юм болгонтой л холбож ойлгодог тий.
сайхан удам байна те. Миний авч уран бүтээлийн хүн бас кино механикч хүн. Миний хүүхэд нас тэр сумын жижигхэн клубын тайзан дээр л бужигнж өссөн. Тэгэл ирсэн тоглолт болгоныг л алдалгүй алгасалгүй үздэг. Энэ болгон маань надад чихэнд тасал болж ингэж урлаг руу хөтлөх зам маань тавигдсан байх. За дээрэс нь манай захын хөгжин бүжгийн сургууль гэдэг чинь баруун тав аймгийн дундаа байдаг нэг сургууль. Энэ нь манай сумтай ойрхон. Энэ сургуульд орж суралцах бас боломж байсан. За дээрэс нь захын аймгийнч одоо хотгтуудын өлгий гэдэг тийм ээ. Дээрэс нь тэр цастай мөнгө очир баан хайрхан байна. Энэ юм болгоныг л боддог. За мөн захын сайхан ард түмний тэр зочломтгой дайлимтгай тэр сайхан гоё зан тэр авиаслаг тэр бүхэн л надад нөлөө болсон баг. Дээрэсний сайхан олон сургуулиудаас олж авсан энэ хөгжмийн яхан боловсрал маань тий. Тэгээд энэ хамгийн гол нь би одоо хамт олонгүй бол хин юм би тийм ээ. Тэрэн шиг энийг дуугийн маань дуулах дуучин байхгүй, энэ шүлгийн маань бичих шүлгийчин байгаагүй. Энийг одоо хөгжимдөх хөгжимчд энэ бүхэн байгаагүй бол би хинч биш. Ганц дуутайгаа талд ганцаар ойрлоод явах биш тийм ээ. Яг энэ тэгэхээр энэ уран бүтээл гэдэг хамтын уран бүтээл байдаг, хамтын юм байдаг. Дээрэс нь миний нэг жаахан сэтгэл байдаг бах тийм уран бүтээл дээ гэсэн. Уран бүтээл урлагийн ахгүй хиллэг байдаг штэ. Урлагт та хэдий ч нэ боол мэд зүтгэн, урлаг таны хатан хаан мэд өргөмжлөнө гэсэн би бас энийг бас их дотоох бодож явдээ. Тэгээд аль бол чадлаар болж утгаараа урлагта уран бүтээл дээ сэтгэл зүрхээ өгж ажиллах юмсан гэж ингэж хичээж явдаг. Энэ нь манай сайхан илэрэл баха гэж бодож. Сэтгэл шинсэн гэгэн гонги сэнийч дурсан цагаан аялаг. Энэ бол зохиолын шал өөрхөн гаргасан. Дэлгэр дөргөд дуучин залуу зохиолыг гаргаад тэр үд чинь би нөгөө их санал та тэгээд нэг их юм хийж бас үзээгүйсэн болохоор тэр ч юм уу хүний үгээр тэгсэн хэрнээ тэдний нэг ингэдэд гаргаад байгаа тэр нэг эмхтэй хүн алгадчихж байгаа энэ тэр нь бол одоо бас надад бол нэг таалагдаг байхгүй амар гоё хайр байсан чинь тэнд нэг тийм өөр юм яваадахаар тэгээд нөхдөд болохоор өөр өнцгөөс бас нэг цохол бодсон юм шиг байгаа. Тэгээд тэндэр жоохон зөрчилтөө үүсээд бид нар чинь бас жоохон болохгүй юм нэ дээ гэж шагаад тэгэл ялч ч зөвшөөрөхөөс аргагүй болж одоо бол би яг өөрөө студид тэр хамт олон миний одоо хамт олон нэг болсон шүү дээ. Тэднэрд бол одоо бол би өөрийнхөө санаагаар бас тэднийг сонсолгүй яах вэ? Арай өөр зохиол гаргах юмсан гэсэн тийм зүгээр. Тэгээд энэ клипэд автыг гिचхээр ер нь анхны юм болгоно үнтэй юм. Тэгээд энэ бол их гоё тий. Ариукочсон наад энэ айгуугаа сэтгэл гаргаад ямар их гоё тоглож байгаа тий. Тэгээд тийм сайхан юм болохоор тэргүрэл байг л гэж боддоо. Чууд байсан унга хамсан хаар миньд. Тийм бид хоёр бас харьцангуй сүйл танилцсан юм аа. Бид хоёр одоо хилэн хамгаалал байгуулгаар л дамжиж ойлоо. Тэгээд явж явж ойлоо нутаг ус олж таарад. Тэгээд бас ингээд нэг хүн нэг яруу найраг үчдэг нэг нэг айлгой оролддог. Тэгээд бид хоёр яг анхны дуу бол бас энэ дуу. Анх хийсэн. Айны дараа бас нэг хоёрч дуу хийсэн. Тэгээд ажлын шаардлагаар одоо нэг салаа зам ирэхээс аллаа гэдэг шиг утхан байрах маань өөр салбар л үнгээд. Тэгээд бид хоёрын одоо яг уран бүтээлийн хамтарч ийг бол үндсэндээ ингээд сүлийн үед бол юм хийгээгүй л дээ. Гэтэ замын үзе урт гэдэг ч тийм явж бод санж явахад бас ахаа сайхан уран бүтээлээр ингээд эргээд уулзалдах юм бас бэлгшээлтэй байгаа гэж л бодож байна. За хөгжмийн зохиолч даваа сөрөнгийн хувьд бол одоо бид хоёрын хамтарч хийсэн одоо анхны уран бүтээл юм л да зүрхэн тамгалсан хайр. Энээс хойш бит хоёр бас 2-3 дуун дээр ажилласан байгаа. Явахгүй бас тоглолтоо хийх гэж байгаа мэлээ. Тэгээд даваа сөрөндөө бас амжилт хүсье. Их сайхан одоо юу гэдэг вэ? Нэг эрттэй байгаа. Мундаг аялгуутай байгаа манай даваа сөрөн. Их сайхан тоглолт болох байхаа. Тэгээд тоглолтын дээр урлаг таартай хүмүүс маань хүрэлцэн ирнэ байх гэж би найдаж байна. Манай Батцөгт үгийн хувьд бол бас хилийн зэрэгтэй чуулгад ажиллаад ингээд энэ хоёр маань хамтарч уран бүтээл юм хийгээ байж байгаа болсод Батцөгт хоёрын одоо бас анхны уран бүтээл юм аа. Энийг Завхан нутгийн чиглэлийн 3 уран бүтээл хийж хамтарч хийсэн уран бүтээл. Батцөгт өө маань бас их олон сайхан уран бүтээл сүүлийн үед их сайхан хийж байгаа. Тэгээ олон түмэн тэднэр маань одоо их таашаалтай хүрч байгаа гэж ойлгож байна. Зүрхэн таамуусан хайр нь одоо өөрийнх нь гаргасан томогт багтсан байдаг. Манай нутгийн одоо уран бүтээлчэд нутгийн ард иргэд маш сайхан хүлээж авсан. Ер нь бол цаашаа тэгээд бас
хайр сэтгэлийг магтан дуулдаг, хайр сэтгэлийг дээдлдэг, сэтгэл зүрхээ хөглөж явдаг бүх хүмүүсийн тийм сайхан амндаа аялаж явах дуу болох байхаа гэдэгт би бас итгэлтэй байгаа л да. Дуучин хийгээд яруу наригч тэр аялалгыг үчдэг үлсэд бол ийм цогц гурван тулгын гурван чулуу гэж ойлгодог шүү дээ. Нэг нь намхан байх юм бол нөгөө хажууд шиг юм гэнэ. Тэгэхээр энэ гур бас тэнцвэрхэн байх шаардлагатай юм болоо гэж боддог. Гэж би л зүгээр дотор оч. Тэгэхээр би бас тэр гоё уран бүтээлчдийн уран бүтээлийг нэгэн тавсан бол би бол өөрөө жижигхэн байх эрхгүй байхгүй. Тэгэхээр нөгөө хоёртаа энэ дивцхийн тулд ядаж л дуун дээр ажилласан байх. Мөн чанар нь зүгээр гавья шагналтаа бол биш гэж бодож байна. Магадгүй том ардын жүжигч юм мундаг сайхан урлагийн өсөлттэй олсуудтай би уран бүтээл хийнэ л дээ. Тэр нөгөө нь одоо гавья шагнал юм уу тэр алтар хүндийн хэрэгт бол биш. Тэр хүнээс зүгээр дотроос нь гарч байгаа агуулга нь тэнцүүхэн байх хэрэгтэй болов л гэж байна. Ялгуун төрхийг чинь зүрлшгүй. Ямархан төрсөн хүний үрвэ чи. Ер нь л яруу наргч маань бол өөр нэртэй шүлэг явуулсан байхгүй. Тэгээд нөгөө ер нь энэ яруу наргч битүүш хамаатай юм байна шүү дээ. Тэгээд нөгөө отоохоргоо ярьжсэн чинь дугаас нөгөө дахилтан дээр зүрхэн тамгуулсан хайр минь ээ гэдээ байж байгаа. Тэгээ энэ бол магадгүй тэр хүн бодож үчигтэй яагаад дахилтан дээр тийм үг орлоо. Тэгээ тэр надад их таалагдав. Зүрхэн тамгуулсан хайр минь. Гэхдээ хүн болгонд л нэг анхны хайр гэж нэг гоё юм байждаг шв. Магадгүй тэр бол маш их нандин энд байсан тэр сэтгэлийн шарахыг хөндөж энэ шүлэг бий болсон баг. Гэтэл бас хүн болгонд л дурсамж байж байгаа шв. Тэгээ тэрийг бодоод ингээд дуулмарч юм шиг тэгж санагдсан шиг энэ зүрхэн намуулсан хайр бол яг дурсамжор дүүрэн усуудад бол маш ойрхон үрхээр юм гойд гэж бодож байна. Тэгтээ их гээлэг хайрлалд дурлаарай. Тэгтээ өөрийнхөө дотор сэтгэлийг л чагнаарай гэж маш сайхан чагнжээжл ер нь зүгээрээ хуучин зэг сэтгэлгээ байж болох юм л дөө. Хайртай гэдэг үгийг ганцхан хүндэл хэлэх ёстой юм шиг. Би тэгж хэлсэн. Энэ дууны эзэн бол одоо нэг сайхан бүсгүй би мэдээж. Тэр сайхан бүсгүй тэгээ одоо гинэн хонгор насандаа уулзаж учирд ингэж явсан байсан тийм дурсгалтай сайхан үеүүд байдаг. Тэр сайхан дурсгалтай үеүүдэд маань одоо бас манай дуучин Бацөх маань миний дүү хамт өвжсэн тохиолдолч бас би. Тэгэхээр бас энэ дуу бас их тийм дотор сэтгэлээсээ илүү их мэдэрч дуусан болов гэж би ойлгодог. Тухайн үеийн болж исэн процесс мэрцээс одоо бүхэл зүйлтэй хамт байсан учраас бас илүү их мэдэр дуусан болов гэж боддог. Хоолойны бичлэгэнд нь орж явахт нь би хараа сууж исэн. Энэ шилийн оргоны цанаас ингээ хараа сууж исэн. Намайг хараад дуулаад исэн. Тэгээд би боддгийн энэ дуу Бацөхөөс одоо илүү энэ сэтгэл дотроос дуулах юм баг байхгүй бах. Гарч ирээд хоолны бичлэгээс гарч ирээд одоо энэ одоо ард түмэнд хөрхөн одоо дараагийн дэд асуудлаа одоо танд л одоо таалагдаасаа гэж би маш их бодлоо дуулж явах хэвцанда. Ашгүй та намайг айгүй гоё нээж ингэж тэмэрч хүлээж авлаа гэж нэг том амьсгаа авч ирсэн тийм түүх би. Тэгээд би бол их сайхан дуусан, сайн дуусан гэж боддог. Ер нь их сайн одоо сүүлийн үед бол их уран бүтээлийн маш тийм ол зомог ихтэй байгаа. Өөрөө ч одоо манай Бацөх маань их сайн дуучин шүү дээ. Тэгээ хоёр уран бүтээлч маань одоо бас юм сайхан эрттэй, золбоотой, цогтой, хиймэртэй байгаа дээр нь мэдлсэн одоо бид хоёрын юм нэнтэй уран бүтээл юм да. Айр харин дотроос бас арай л өөр шүү дээ, тий. Нэг одоо магадгүй хугацаа мухцааны хувьд хайрууд байдаг байх л да. Сарын ч гэдэг юм, жилийн ч гэдэг юм, хоёр жилийн ч гэдэг юм. Тэгэхээр зүрхэнд тамгалсан хайр гэх юм бол одоо бүр тамгалагдсан. Одоо малыг юм тамх хийгээд тэр бол насны юм болдог гэдэг шиг. Тэр бол ерөөсөө нэг насны хайр юм байна. Энэ бол ундаршгүй, дуусаршгүй ийм хайр юм байна гэдэг талаас нь. Энийн одоо ялгуун төрхий чинь зүйрлэмгүй ямархан төрсэн хүний өрвөө. Буцааж болохгүй хайрын хорвоод бурхнаас хуйсан хайр минь дээ. Тэрний дахилтны тэр дөрвөн мөрийг хараад би ерөөсөө эхний одоо нэг аялгау сэдв нь бол тэгжэл орж ирсэн санагдаж байна тий. Тэгэл цаашаага Бадаг руу орсон. Яг тэн дээр тэр нөгөө сайхан үг айтаа байдаг л гэж ярьдаг шүү дээ тий. Яг л энэний л бас л нэг жишгээр л тэр үгийг харахад л нэг юмрхүүл
ялгуулмаар л миний сэтгэл тэгжэл орж ирсэн. Ядгуун төрхийг чин зүэрл шигвээ. Ямархан төрсөн хүний үрвээ чи. Буцаач болдгүй хайрын хорвоод. Бурхнаас хүйсэн хайр миндээ. Яг л энэ хэсгээс л одоо айлгой орж ирчихсэн. Тэгээ цаашаага Батэг руугаа шилжиж ингэж л дууцсан. Ийм төвхтэй. Маш сайхан уран бүтээл болж одоо ингэж хэрэгжүүлж байгаад баяр таа. Зөнгөр болдгүй хайрын хорвоо. Зүхгүй шамаараа дутчих юм ба. Ер нь бол хүндлээс үүдэлтэй. Тэ? Ганц зүгээр хариулах юм бол хайр гэдэг үл гайхамшигтай хэрэгжил. Гайхамшигтай энэ зүйлийг хүн төрөлхтөн бурхан Тэнгэрээс бэлгэлсэн баг. Энэ гайхамшигийг хүн бүхэн мэдрэх ёстой баг. Гэхдээ би ч одоо бас тийм сөрөг бодолтой хүн шүү дээ бас. Өөрийн бас нэг дотор сэтгэлдээ бүхэл зүйлийг одоо өөрийн оюуханаар тунгаан бодон гаргадаг. Тэгээд тэр нь зөв ч юм уу буруу ч юм уу би бол одоо тэрийг бас хэлж мэдэхгүй ард хүм тунгаах баг. Олон яг хуу хайр гэдэг бол миний бодлоор хүн бохон болгонд тийм заяагаад байдаг байхаа. Би тэгж л боддог. Хэрв заяасан хүн байх юм бол тэр үнэхээр бурхан Тэнгэрийн хишиг тэр гайхамшигтай зүйлийг өөрийн биеэр мэдэрч үнэхэрийн сайхан тийм орчинд амьдардаг баг. Аа харин яагаад хүн болгон заяадаг вэ? Заяадаггүй вэ гэхлээр би хайртайгаа уучрлаа гэж эндүрж явах нь олон юм да. Тий. Дандаа эндүрэл байдаг. Залуустай хэлэхэд бол одоо үнэхээр би өөрийнхөө дотор зүрх сэтгэлийг чагнжиж энэ хайр сэтгэл мөн үү гэдэг одоо ухаарч ойлгоосоо. Тэхийн тулд одоо миний нуран бүтээл, нуран бүтээлчдийн хайр сэтгэлийн талаар бичээд байгаа зүйлүүд зориулагдчих байгаа юм шүү. Ном уншаасаа, шүлэг уншаасаа гэж бас хэлмээр санагдаад идэг. Хүүхэд байхдаа яг дуулж исэн. Маш их хөгжим бүжгийн сургууль чинь бас найралдууны хичээл мэтэлгээл орон тэнд чинь хоолоо молоо салгаад ингээл яг тэндээ бол манланд байсан л да. Амархан юу их сурчдаг партуудаа. Тэгээд нота хараад дуулна. Цээжэр бол цээжэр дуулна. Тэгээд одоо энэ тэлминуурын шивнэ гэж одоо Батэрднагав яд дуулсан да. Тэгээд надаас авч дуулсан дуу. Би анх манай нутгийн нуур баггүй тэлминуур чинь тий. Тэрийг захны хөгжим бүжгийн байхдаа би нэг ойгоор тэнд дуулж анх дуулсан. Тэгээд миний одоо дуулдаг сайхан дуулдаг молдог би бол тэгэж бодохгүй л бай. Хүн амьд юуг сонсдо? Одоо бол бүр байхгүй хөө. Тэгээд тий мэдээч хэрэг уран бүтээлийн хүн гэдэг чинь хэрэггүй, сэвгүй, тийм сайхан ариун сэтгэлтэй байж ийж сайхан уран бүтээл гарах хэрэгтэй байх тий. Би нэг тэр болгоно нэг муухай санаатай бай, муухай бай гэж ерөөсөө нэг бодох боддгоо тийм байхыг ч манай уран бүтээлийн ажил бол тийм байхыг бол одоо үгүйсгдэг тий. Аль болох хэрэггүй ариун цэвэр тийм байх хэрэгтэй л гэж энэ бүхний бас илрэл бас уран бүтээлд мэн шингэсэн байдаг бол сайхан л байна. Шивнсэн гэгэн гоонь зүүд нэрсэн цагаан аюулгу зүсэрч санаагүй өдрүүд байсангүй. Танай телевизтэй ойр дөлөрөөсөө зуралдаад байх санаатай байгаа. Одоо алтан харгамж гэдэг маш сайхан дуу бямхөө найз манд дуулсан. Одоо энэ удахгүй клипчээд бас танаагаар орох байх гэж итгэж байна. Түүний дараа би ерөөсөө тэр адуу мал морь малны тухай дуу гэж бодож байгаагүй. Ингээд өөрийгөө бас нэг хийх гээд үзээ оролдъё гээд Югзэр хутагтын тухай Югзэр хээр гэж адууны тухай маш хурд энэ Монгол улстай одоо хурдан цуутай тийм хүлэг юм байна лээ. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагааны хөшөлтэй. Энийн шүлгийг одоо манай Лут хоёр ах маань бас хийж энийг бямхөө өмнө бас дуулна. Энэ удахгүй бас танаагаар орох байх. Тэгээд 10 сарын 24-нд миний СД-ийн баярт эрхэм хүндэд үзэгч та бүхнийг хүрэлцэн ирж миний чадан ядан хийсэн энэ уран бүтээлүүдийг сонсхийг та бүхээс өрж байна. Дээрэс нь энэ тоглолт маань арай өөр одоо маягаар
жанраар гэдэг юм хийх гэж ингэж манай одоо энэ дууг дуусан Бацөх маань бас энд хөтлөгчөөр оролцсон. Энд бүх яруу найрагчдыг суулгаад намайг тэнд нь тусдан суулгаж байгаа л ингээл дуу бүтсэн түүхийг яриад дуулаад байх ийм л маягийн хийнэ гэж одоо сценарий мал гаргаад явж байгаа. Тэгээ одоо олон үзэгчээ зүглэн манайх ч одоо 350 хүний судалтай. Гэхдээ энэ юу бол одоо дүүрээд одоо яадаг бол зүгчээд илүү гарахад санаа зовоод байжээ. Маш олон хүн ирэхээр л одоо ингээд яриад дуцтаад найз нөхөд маань энд эндээс л хүрэлц зэрэг байхаа. Ингээд тоглолт маань маш сайхан болох байх. Ингээд ихэнх үзэгчээ та бүхнийг бас энд хүрэлц зэрэг нэг өрөөг бидэнтэй хамт өнгөрүүлэхийг хүсэж байна. Танай телевизийн хамт олонд маш их баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Нэмчлүүний даван сүрэн гэж энэ мундаг авьяастай залуутай бол би уран бүтээлийн хувьд бол найзууд яг ажил дээр бол миний багш хүн шүү дээ. Тэгээд энэ бол бас өөрийн гэсэн мундаг мэдрэмжтэй юм сайхан залуу. Тэгээд найзынхаа бас шинэ цомгийн баяр дээр олон гой зочд төрөх бах тий. Тэн дээр одоо энэ бол бас мөнтэй байр суурь эзлэх дууны маныг би өөрөө бас хөтлөгчөөр ажиллана. Яг уран бүтээлгээр ярих юм бол давана битүүр баг 10-аад дуу хийсэн мэт гэж шнь. Тэндээс одоо клиптэй болсон гэх юм бол 4-5 байж гэн хоолон бичлэгэнд орцсон гэхээр яг өөрийнх нь цомог дуу миний 7-8-д орцсон гэж бодохоор чинь ихэнх байр суурийн нислэлч юм шүүгээ санаа зовол. Энийг хасчихэл та гингүүд нөгд чинь үгүй энэ гоётой байгаад байгаа учраас гэл ингээ явж байгаа. Тэгээд цомог сонссоосод бол Бацхийн дуулсан бас ава хэдэн дуу сонсох байх гэж бодож байна. Тэгээд миний найз бол магадгүй өгсөн дуу надад яг зориулсан юм шиг тийм ихгүй аялгау байдаг учраас тэрийг яг өөрийнх нь хэмжээнд өөрт нь таалагдтал дуулчих юмсан гэж бас хичээдэг байхгүй. Мэдээж уран бүтээлээ бол би өөрийнх нь хэмжээнд сайхан дуулна. Гэтэл нөгөө нэг тэр зохиогч усудад таалагдна. Дараа нөгөө арт өмнө таалагдна гэдэг бол арай л өөр юм шиг. Тэгээд арт өмнө таалахыг бол одоо таашгүй. Ямар ч үсэн нөгөө уран бүтээлийг надад үлгэлсэн тэр сайхан усудад бол таалагдсан. Тэгээд их сайхан дуунад төрсөн гэж бодож байгаа. Тэгээд цомгийн баяр үл их сайхан болно, бас их өрмц болно, болгоё гэсэн байдлаар бид нар өөрсдөө хамтарч ажиллаж байна. Цэрийтл үртэл арай нэг өөр юм тэндээс олж хараа. Тэр уран бүтээл гэж яаж төрөдгийг ч юм уу. Тэн дээр түүхийн яриа, нөгөө уран бүтээл хийдэг улсууд маань тайзан дээр хамтдаа байгаад бүр нэг ийм гоё амт хэлхий. Зүгээр нэг хүн гарч ирээд ингэдэг биш тийм ээ. Бүгд бие биенийгээ урд урдаасаа харж суужгаад нэх гоё уран бүтээл яриа. Тэнд нэг тийм халуухан гоё биш байгаасаа гэж би бол ерөөхдөө найруулга нь хийж байгаа хүний үед тэгж тооцож байгаа. Тэгэхээр одоо ирээд тэр хүний уран бүтээл хийдэг хүний дотоодсдгийн үнц нь гэж юу гэдэг. Тайзан дээр магадгүй юу одоо мэдрүүлэх боломж байдгийг гэдэг олж харна гэж байна. Зүрхэнд тамгасан хайр минь Баярлалаа. Танай телевизийн хамт олонд одоо олон сайхан урамтай шүхтэй хүмүүс маш их баярлж явдаг шүү гэдэг хэлий. Дуундуртай Монголын нар төмний сэтгэлийг хөглөж энэ улс дуу хоорыг бүтээх гэж сэтгэл зүрхээ зориулж байдаг олон сайхан урамтай шүү. Урам өгдөг танай телевизийн үнэхээр сайхан. Тэгээд энэ одоо сайхан хорвогийн түмэн сайхан үзэгчид тэр дууны дайлгуугаар хөглөж. Дундаршгүй сайхан аз жаргалтай яваасай гэж хэрүүл өргөё. За баярлалаа. Тэгээд ЭСЧ-ийн шинэ бүтээл нэвтрүүлгээр дахин орохын эрүүл төвшүүлж байна. Тэгээд чаашд одоо миний уран бүтээл бас араараасаа урган гарах байх гэж бодож байна. Тэгээд энэ бүхэнд одоо үзэх та бүхэнтэйгээ үргэлж хамт байж уран бүтээлээ төлөвлөж байх болно. Баярлалаа. Аялгуу
хоногүй шүнүүд байсангүй зүрхэнд тамгалсан хайр минь дээ ядгуун дүрхийг чинь зүрлэшгүй ямархан төрсөн хүний хүрвээ чи санснаар болд би хайрын хорво сайхан чамаараа бүтчид явна сэтгэл шивнэнсэн гэгэн гонби сэмэрч дурсан цагаан аялгау чууд байсан унаа тамсан хайр миньдээ ядгуун төрхийг чинь зүрлэшгүй ямархан төрсөн хүний хүрвээ чи зөнгөр болдгүй хайрын хорво зүхэн чамаа тамгалсан хайр миньдээ ядгуун төрхийг чинь зүрлэшгүй ямархан төрсөн хүний хүрвээ чи уцааж болдгүй хайрын хорво бурхнаас туйсан төрөлсөн суваг эсвэл телевизийн уран бүтээлчдийн бэлтгэх хүргэдэг шинэ бүтээл нэвтрүүлгийн өнөөдрийн цаа шинхэн уран бүтээл зүрхэнд тамгалсан хайр зэньхүү дооны уран бүтээлчтэй үзэгч та бүхнийг уулзуулсан маргаашийн цаа шинхэн дугаартай иргэн уулзъя. Зүрхэнд тамгалсан хайр уран бүтээлийн 7 хоногийн турш шинэ бүтээл нэвтрүүлгийн санал асуулгын булангаар дэмжих хүсвэл өмнөх кодыг 15934 гэсэн дугаар руу илгээх байгаа. Маргаашийн цаа шинхэн дугаартай иргэн уулзъя. Түр баярлалаа.